Ийм түлхүүрийн онцлоор зарагдах болгонд нийгэмд давсгаа алдаж байгаа гэсэн үг. Тийм ээ, энэ бол Австрали. Дэлгүүр болгонд эмчний сувенир харагдана. Түлхүүрний онцлоос гадна эмчний давсгаар шар айрагны онгойлгоч хийдэг. Эсвэл зоос хийх жижиг түрийвч. Аягүй сонин байгаа биз? Уг нь эмч чинь Австралийн бахархал биз дээ. Гэтэл сувенир шиг хэрэглэгдээд байгааг нь ойлгохгүй юм. Үүний гол шалтгаан нь тэд хурдан үржихтэй холбоотой. Тоо нь хэтэрхий их. Эм эмч бүр хоёр умаатай. Тасралтгүй түрүүлдэг. Заримдаа бүр хэрлэнэ шүү. Бурхан минь. Австралийн хүн ам дөнгөж 26 сая. Гэтэл эмчний тоо 50 сая давчихсан. Энэ нь байгаль орчинд сөргөөр нөлөөлж байгаа. Бас тэд их ширүүн догшин. Хүн рүү ч тэжээвэр амьтан руу ч дайрна. Мэргэжлийн боксчин байсан ч эмжийг дийлэхгүй байх үе байдаг. Тиймээс орон нутгийн засгийн газар жил бүр тодорхой хэмжээний эмж агнахыг зөвшөөрдөг. Махаар нь хоол хийнэ. Жуулчдад зориулаад сонин содон юм хийж зардаг. Жишээлбэл арьс аринд дулаан салхи пальто хийнэ. Сарвуу нь хүртэл арьс маань хусар болдог. Маш зүгээр эд. Тиймээс зарим зүйл цөөн бол үндэсний баялаг, харин хэт их байвал зүгээр л нутгийн бүтээгдэхүүн болчихдог юм байна.